Сайн байцгаана уу эрхэм хүндэт ноёд хатгатай нараа. Бид энэ хүртэлх хугацаанд Minecraft P-дэр маш олон айд оныг танилцуулсаар ирсэн. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэлүүлээ. YouTube дэх хамгийн их алдартай хүн болох PewDiePie-г өнөөдөр хэлүүлээ. Minecraft дээр тоглох гэж байна. За тэгэхээр маш их өнөөдөр хэлүүлээ PewDiePie PewDiePie зөриулж нэгэн хүн айд он шиг маяг ирэх үеийм хийсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр хэлүүлээ тэрийн тоглож үзэж яах нь гэдгийг харцгаая. Тэгэхээр тиймэрхүү байна. Тэр би том хүн ямар ч том хүн энийг татмаарах юм бол би description хэсгээр тэр түүний тэр хүнийх нь татлах линкийг тавьчихъя. Тэгэд яах вэ гэхээр бидэнд эхлээд diamond хэрэгтэй. За зүгээр ингэ шууд хайчих. Diamond хэрэгтэй. За тэгээд дараа нь бид нар төлөхлөөр шууд sword хэрэгтэй заяо. Ямар ч хамаагүй sword. Wooden sword гэж болно, stone sword гэж болно, diamond sword гэж болно. Энэ гэж болно. Diamond sword болдоггүй ч үлээ. За ямар ч хэсэн энэ дөрвөн төрлийн sword хэрэгтэй. Тэнгуут хэлбэлээ star хэрэгтэй. Nether star. За тэгээд нөрчин ингээ бол. За энэ юмнуудаар хэлүүлээ өнөөдөр одоо ингээд ямар ч хэлсэн Minecraft дээр ямар ч хэлсэн хэлүүлээ шинэ юг туршиж үзэх гэж байна. Тэгэхээр яаж хийдгээ гэхлээр эхлээд diamond end тавиад дараа нь redstone гаргаж аваад дөрвөн талд нь ингээ байрлуулна. За тэгээд дөрвөн талд нь байрлуулсныга дараа бид нар яах вэ гэхлээр anvil битэрт anvil хэрэгтэй. Энэ ихтэй баг зүгээр ч юу гэж болно л доо. Гэтэ ямар ч анивилаар хийчихэ. Тэгээ анивилтай энэ дээр нэтрэс дээр өөр нэрийг өөрчлөн тэгээ юу гэж өөрчлөх вэ гэхлээр хэдүүлээ. PewDiePie гэж өөрчлөх хэвээр. Тэгээ гавн. Тэгээ яг одоо суртууд ямар хүчэлтэй вэ гэхлээр та хэрвээ айгу тэмдэ. Тим юу байвал гэдэг хүчгүүгээр нь харахыг хүсвэл үди суртыг ашиглаж болно. Үди сурт харин илүү жоохон юутай хэм бол stone sword-ыг ашиглаж болно. Бүр хамгийн хэцүүдэр нь бүр PvP бүр амар хэмэрх юм бол тавхан iron sword хайж болно гэсэн үг. Тэгэхээр би өнөөдөр зүгээр wooden sword-ыг хайя гэж бодож байна. Йоо зүр wooden sword хайж интертэй ёо. За хэдрэл тэгэл одоо хамгийн сухтайнт тултдах нь дээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр PvP хаяа дээр нь зогсож энэ дээр ингээ хайна. Мөн wooden sword-о зааж гараа. Хаяад Oh no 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 borrow my it's borrow my it's Yeah PewDiePie Oh my god PewDiePie Oh my god PewDiePie Hello PewDiePie I love you oh, I love shit. you Da харж байгаа хаа хэдүүлээ PewDiePie Woo Oh my god PewDiePie Өнөөдөр хэдүүлээ PewDiePie-тэй тулдах гэл болно аа тэгээд тулдахад бид нарт юу хэрэгтэй вэ гэхлээр тулдах юм хэрэгтэй намайг Oh my god Йоо тэр хоолой молог сонсолт амар гоё гоз тий амар гоё хийцэн Тэгээд л нэг голд апл авчий гэж бодож байна. Golden apple, golden apple. Тэгээд бид нар хоол, за хоол ч явах тийм голд апл авч. За тэгээд өнөөдөр хэдүүлээ тэр харагдаж байгаа PewDiePie-тэ тулдах болно. Тэгэхээр хэдүүлээ game mode өөрчилцгөө. The gamer. GG PewDiePie бидний лүү ирж ийн үзэгчтэй. Тэдүүлээ тул. Йоо! Аль юу хэдүүлээ тултнаа. Oh shit. Яй! За оо чамд өөр юу? Чамд үзүүлэх өөр юу вэ? Чамд үзүүлэх ой. Чамд өөр үзүүлэх юм юу вэ? Яй. Oh shit. Уу! Ей, тэр араас сандалтай. Ей, тэр араас. Гуай. Oh no, Jorgen гуай. Jorgen битэлтэй би ч бог өвтмөргөн. Чич PewDiePie хамгийн хайртай дуршуудэ Jorgen үгүй Тэр мо хорон санаад нэг хараад байгаараа Jorgen-ыг бидний эсрэг болгож байна үгүй Jorgen үгүй би ч юм хайртай штэ би ч юм өвтгмөргүй please аа чүмүү ма No Jorgen
Зайх уу. Хойло. Яа! Ямар амар нотбукт юм бэ? Маа. Маа, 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 маа. Эсвэл яг энэ бич мөг өгдөгмөргүй шүү дээ анда. Йоо, чичүү. Йоо. Чичүү амар юм бэ ой. Ой, хэдүүлээ цом аваагүй байна штэ, бөөвдөө. Маа, баг хөглээ. Хаха, чи өгөх болно. Oh no. Oh no. No, swim. Swim. Oh my god, swim. Би жоог өвтгмөргүй. Яй, swim. Чи ягаад Oh my god. Харгассвэн үгүй. Свэн. Яа, доктор. Амхан угаасаа Pepto Bay-ийн survival-ыг үздэг байхаа гэж бодож байна. Oh my god, үгүй би Свэнийг өвтгмөргүй. Чи надтай дараа ярих болно доо. Чи Свэнийг надаар алуулсан дарамс холонда Pepto Bay. Маа, чи бол Pepto Bay биш. Жиг Pepto Bay хэдэ чи юм үдлэх хийхгүй мөдөө. Маа, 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 маа. Оо, Свэн хөчөө. Хүчтэй. Э нотбек нь ямар амар юм бэ? Бүх. Бүр алдж байна хэд үлэн. Оо май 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 май. Oh my god, oh my god, oh my god, oh my god, oh my god. Йой! Та чи зүгээр ил хүн шиг үлдсэн чи. Йой! Чи намайг цохиждахгүй бай, бай, бай. Яна, яна. No, water ship, okay, water ship. Чиэрэг. Чиэрэг. No, water ship, тайх. Жанта. Ямар амар нотбактай цогт юм бэ? Пүү, би унлаа. Би ши унжлахгүй шүү. Маа, маа, маа. Water ship хүчтэй. За энэ бол water ship шээ. Жинхэнэ water ship бол. Үнэхээр өөр байхын судалтай. Яй! За чи дахин амт гар нуу юу? Оо, ямар их амттай юм бэ тэр. Үгүй ээ. Guys, хідүүлээ. PewDiePie-ийг Minecraft-аар алчлаа. Хэш. За за. Тэр битэнд айтмод унсан байна л да. Хүүх миний армыг хараа. Тэр битэнд айтмод унсан байна. Headphones, PewDiePie costume. Төви энэ энийг яд юм бэл. Йоо, маас хоёр дарсан чинь нисэж ш тараа. Йоо, жи жи хитүүлээ бүр бурхан болчлоо. Йоо, үч үхэч. Хитүүлээ. О намагара. О би энийг тайлж. Намагара. Би хідүүлээ. Хідүүлээ. PewDiePie олчлоо. Oh my god, яг гоё юм би. А энийг эхлээд костюм өмсгөх юм. Энийг тайлна гэж байна. Энийг яаж өмсдөө? Чото. Маа зөрэ дарагцсан мэл өвчлөг дэр нь. Дууган сонсоор. I don't want to see this. Dun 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 bitch lasagna bitch lasagna гэдэг дуу байна шүү дээ үзэгчтэй. Тэгээд бая T-series-ийн эсрэг гаргасан дуу та бүхэн энийг угаас хиллүүлтгээр мэднэ. Dun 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 Яа, энэ хүн өстө ямар гоё хийц юм бэ энийг. Надаа амар таалагдж байна. За шихвч авчи. За зүүя. Лэ. Но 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 но. Time set today. Май. За тэгэхээр PewDiePie-ийн суудаг суудл байна л та. Сандал. Энийг ингээл зүүгээл тоглоод амар юм шүү survival аа. Гоё юм шүү яа. Нингээл зүгэлмэй. Хөө, сандал нягтсангүй.
хэдүүлээд дараагийн behavior type болох болно. Алилуу. Энэ дээр сууж болт юм уу? Аа. А, сууж болт юм шин. Нисэж болох нь уу? Oh my god. Нисэж болохгүй нэ. Энийг яаж авах вэ? Чам буцаага яаж авах вэ? Гүа. No, сандал. За, сандалн дээр нь сууж болтгох төв үгүй. Тэгээ гейм одоо юу креатив болгочихжээ юу. Дүн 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 дүн. Энэ зүгээр хайхаар гарч ирэхгүй тий. Юу нь л гарч ирэхгүй мэн. Нөө би энэ сандлыг авмаар байна. Ёо, энэ хүн ямар гоёор хийчих юм бэ? Би энэ хүнийг бишрнэ. Subscribe дарна. Оо, хэдүүл явж болж шүү дээ. Хэдүүлээ сандлаар нь явж орж ийн хүүх. Nice, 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 nice. Ямар гоё юм бэ? Saturations. Demonations. Энэ хүү бичлэгийн минь үдсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр хэдүүлээ PewDiePie ad оныг танилцуулсан нэгэн маш гоё бичлэг та бүхэндээ хүргэлээ. Энэхүү бичлэгийн минь үдсэн таалагдсан бол лайк мөн subscribe авчиг дараарай. Yo my god, би PewDiePie энэ дууд үнэхээр хайртай. Ой, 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 ой. Яр хурдан. Ой, нүг. Эдүүлээ дээшээ гарай. Oh my god. За тийм энэ хөвчлөг юм уудсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэ та бүхэн хүсвэл хэрвээ те хүсвэл Stone Sword болон Iron Sword тэр хоёрт нь ингээд саний нэг миний Wooden Sword-ийн оронд хийгээд Heavy Fight-тай тулдах боломжтой. Яа, энэ ч хөвчийг ингээд зүмээр л амар энэ Heavy Fight-ийн ч хөвчийг. Тэнхүү бүхэн үнэн баярлаа. Баяртай өгчтэй.